бас чухал чухал хэлцэх ёстой хуйлууд орж ирж байна гэж ингэж үзэж байгаа. Ялангуяа энэ CR 2050 он. За миний ойлгож байгаагаар бол Монгол улсын арчил зах зээлийн нийгэм шилжсэн энэ 30 жилийн хугацаанд бидний одоо бодлогын гэж хэлэх энэ 500 гаруй баримт бичгийг нэгтгэж энэ алсын хараа гэдэг юм оруулж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. За мэдээж одоо 21 оны төсвийн гүйцэтгэл, 19 оны төсвийн одоо гүйцэтгэлүүд 21 оны төсвийн хүрээний мэдээлгээд ярилцах асуудал хуультай бол байгаа. За энд үн тэр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль гэдэг энд оруулж ирсэн байна. Энэ бол одоо хэлцэхэн зүйтэй энд санал нэг байна. Энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуультай хамтраад энэ шинж тухайн технологийн хууль, шинж тухайн актимийн эрх зүйн байдлын тухай хууль гэдэг энэ хоёр 2016 оноос хойш л одоо бид нэг ногсон штэ. Ялангуяа шинж тухайн технологийн хуулийг бол хурлын гишүүдийн саналаар өргөн барьсан байгаа. Засгийн газраас бас өргөн барьсан байгаа. Нэгтгэхэд нийлүүлээд ундраа гишүүнээр одоо ахлуулаад ажлын хэсэг байгуулсан байгаа. Энэ хаврын чуулганд бол хаврын чуулганаар хэлцэх асуудлын төлөвлөгөөнд байхгүй байх юм. Энэ ч юм бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль, тэр инновацийн хууль гэдэг ийм багц хууль явж байгаа шүү дээ. Тэгээ энэ ягаад ингээд хэлцэхээс татгалзаж баа. Хэд хэд удаа бид нар энэ хэлцүүлгүүдийг хийсэн, бас тодорхой хүмүүс энэ гадна дотны яваа туршлуудыг судалсан. Маш их ажилласан шүү дээ. Эндгээд энэ ягаад ингээд хойшлж баа гэж. За энэ дээр бол зайлшгүй шийтгэх ёстой асуудлууд байгаа юм л да. Монгол улсын шинжлэх ухааны технологийн олд одоо нэвтэрч байгаа энэ салбар бол бараг байхгүй. Энэ ягаад одоо манай энэ хөгжлийн хоцрогдлын бас нэг гол одоо хэд гол одоо хоцрогдол юу байна гэхээр шинжлэх ухааны технологийн асуудал бол орхигдсон явж байгаа. Монголын төрийн гадна гэдэг ч юм уу эрх зүйн зохицуултууд нь хангалтгүй. Тэгэхээр бид нэг шинчилсэн найруулга биш энэ гацааж байгаа улам одоо эрчтэй хүчтэй болгох энийг тодорхой ажил болоод цаашаа явуучих энэ чиглэлд нь л одоо энэ хоёр хуулинд л өөрчлөлт оруулж л одоо хэлцгийг хүлээгээл ингээд байгаад байгаа юм. Шинжлэх ухаан гэж бид нэр их баг ярьж байна л да. Ярьдаг боловч одоо үрдүн баалах. Шинжлэх ухааныг одоо ярьдаг, хэрэгжүүлдэг, шинжлэх ухааныг одоо урдаа барьдаг хийж байгаа ажлаа шинжлэх ухааны олд амжилтаа бид нар хослуулж чадсан тохиолдол бол хөгжлийн тухай ярина л да. Тийм учраас энэ ягаад ингэж хойшлваа гэж. Энд бол их олон асуудлуудыг шийдсэн шүү. Гаднаад ажиллаж байгаа эрдэмтдийн хүртэл Монгол татах. Энэ их цэн орчингийн бий болгосон. Яамдуудын хүлээгчийг үүргүүдийг бол их тодорхой болгож өгсөн. Энэ шинжлэх ухааны технологийн үйл ажиллагааны санхүүжилтийн зарчмыг одоо шинжил тогтоосон гэдэг маш их олон асуудлууд энэ дотор байгаа байхгүй юу? За энд хариулт авъя. Нэгдүгээр. Хоёрдугаар нь энэ Монгол улсад энэ долларын ханш бол 2750 болцсон явж байна. Энийг ингээд үцхээр энэ ханш ягаад ингэж өсөд байна гэхээр энэ худалдааны хууль байдгүй. Монголд үйлдвэрлэдэг бүтээгдэхүүнээ гаднаас авдаг. Худалдааны тэр зохицуултууд нь бол ерөөсөй байдгүй. Тэгэхээр энэ бол хэд хэдэн хуульураар энэ засгийн газар улсын хурлаар байдаг гэж би сонссон. Тэгэхээр энэ Монгол төгрөгийн ханш өнгөөтж байгаа бол энэ худалдаатай холбоотой. Энэ зохицуултуудыг одоо хийж байгаа болдгүй юм бэ? Иймд энэ худалдааны хуулийг нь ягаад одоо батлуулах юм санаачлаа гаргаж болдгүй юм бэ? Энийг юм цогт дараагаас энийг асууж байна. Асуучаад яг хаа тодорхойлох уу? За юм цогт шүү. Зя хаврын чуулган бол 3 сар орчим хугацаанд хуралддаг. Намрын чуулган бол 4 сар гаруй хугацаанд хуралддаг. Харьцангуй одоо хавар намрын чуулган харьцуулах юм бол 3 сар гэдэг нь хаврын чуулган арай жоохон богино. За дээрэс нь 2020 оны 20 он бол сонгуулийн жил. Сонгуулийн жил бүр одоо богино хугацаанд хуралдана. 2 сар гаруй 2 сар хүрэхгүй хугацаанд. За тэгээ гişүүд маань бас ингээл тойрогтой ажиллах барих гэхэл одоо юу гэдгийг нэр дэвш бэлтгэлээ хангах барих гэдэг бас нилээ одоо бас хуралдаанаар ирц хөрөхгүй мөрөхгүй асуудал нэлээд гардаг. А тийм болохоор хаврын чуулганаар хэлцэх асуудал бол их аль болох цөөхөн тавихыг хичээсэн. Гэхдээ энэ удаа бол зайлшгүй хаврын чуулганаар хэлцэх ёстой хуулийн заасан одоо хуулиуд. За дээрэс нь Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбогдуулан энэ хавртаа багтаагаад энэ 20 оны 6 сард багтааж зайлшгүй баталсан байх ёстой хуулиуд
энэ хоёрыг л одоо голчиж оруулсан. Энэ одоо үндсэндээ 17 хууль болчиход байгаа. Энэ хуулиудыг одоо хилцэж баталж амжихгүй амжихгүй гэдэг нь бас нилээд одоо бас нилээ шахуу тулгамдсан асуудал болж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгчөөс 1, Зовлсын их хурлын Монгол Ардын намаас 8, Улсын их хурлын Ардс намын зөвлөлөөс 12, за шин намын зөвлөлөөс 8, байнгын хороодоос 44, Монгол улсын засгийн газраас 60 гэд нийтдээ 133 хуулийг хаврын чуулгаар хилэлцүүлж өгөөч гэсэн санал ирсэн. Энэ 133 байтхаа одоо энэ 17 хуулиа бид хилж чадахгүй чадахгүй гэж байгаа юм л та. Тийм болохоор одоо таны ярьж байгаа энэ шинж тухайн технологийн тухай хууль, за худалдааны хуулиудыг бол яг үнийг хэлэхэд бол бид хилэлцэж амжихгүй болов уу гэж бас бодож байгаа. Үнэхээр зайлшгүй шаардлагатай хууль мөн үү гэвэл мөн. А гэхдээ бас нөхцөл байдал маань нэг иймэрхүү бас тулгумдсан байгаа учраас та энэ бас зөв ойлгоно хаа гэж бас бодож байна. Тэгэд за Баттамөр гүшүүн тодруулъя 1 минут. За цаг хугацаа бага байгааг ойлгож байна. Мян цагтаага. Гэхдээ энд одоо улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулга, Монгол улсын хурлын чуулганы дэгийн тухай хууль, ерөнхийлөгчийн тухай хуулийн шинжилсэн найруулга гэдэг. Одоо ийм цаг хугацаа байгаа бол эдгээр одоо заавал энэ хаврын чуулганыг хэлцэх шаардлага байгаа юм. Ялангуяа одоо улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулга тэр дэгийн тухай хуулийг шинэ үндсэн хуульд шинэ их хурлд нь үлдээвэл яадаг юм бэ? Тэгээд энэ аливаа ажлыг хийх нэг эрм дараалал гэж байдаг л да. Тэгээд бид ер нь аливаа юмдаар нэг тийм эрм дараалал одоо олдохгүй л яваад ах шиг л байгаа. Энэ шинж тухайн технологийн хуулийг энэ парламент хэлцэхгүйгээр явж байгаа бол үнэхээр харамсалтай байна. Хөгжихгүй байгаа ч хэрэгсэл энд байгаа. Тэгээ нэг та нар үзээ болохгүй тэр элж тус чуулган болгоно хий л дээ. За үг хэллээ. За бүрүүд орчих шүү. За